Арангай аймагт 2020 оноос хойш 7208 га талбайд техникийн, 48 га талбайд биологийн нийт 120.8 га талбайд нөхөн сэргээлтийг хийж гүйцэтгэжээ. Бизнес компани тусгай зөвшөөрлийнхөө 40 га талбайд техникийн, 48 га талбайд биологийн дүүцүүлэн хамгаалал арга хэмжээний хүрээнд түгээмэл дарахцтай ашигт малтмалын олборлолтоос үүссэн 7 га талбайд нөхөн сэргээлтийг нийт 4 тэрбум 977 сая төгрөгөөр хийжээ. Тус компани олборлолт нөхөн сэргээлтийн ажлыг хийж эхэлсэн цагаас хойш өнөөдрийн хүртэл нийт 215 га талбайд техникийн, 115 га талбайд биологийн нөхөн сэргээлтийг хийсэн байна. Биологийн нөхөн сэргээлтийг хадлан бэлчээр ойжуулалт жимсний аж ахуй гэсэн байгаль дээлтэй үлдцтэй байх хуцаар шийдэж хийдэг байна. 2016 оноос үйл ажиллагаа явуулаад 2023 он гэхэд бол бид нийт талбайдаа биологийн нөхөн сэргээлтийг хийх хугацаанд үргэлж жил бүр сайжруулсаар ирсэн. За тэгээд жил болгоны биологийн нөхөн сэргээлт маань өөр өөр ингэс одоо сайжруулалт нь бол талбай дээр очиад үзэхэд л он оноор ялгаатай харагддаг байгаа. За энэ жилийн 2022-23 оны үед бол шинчлэлт юу байсан бэ гэхээр малын өтөг бууцаар одоо хөрсөө баяжуулсан. За энэ нь бол нөгөө ургалтын үеийг бүр илүү өндөр түвшинд аваачдаг. Хэдэ өндөр болгох, ургалтын үеийг дээшлүүлэх, их ургац авах гэдэг утгаараа бэлчээрийн тэжээлийн ургамлууд тарьдаг учраас за өндөр ургац авах нь илүү зорилго болж бид нэр зорилго тим зорилготойгоор ажилладаг учраас ийм шийдлүүдийг гаргаж байгаа. Мод үржүүлгийн ийм хоёр хүлэмж байгуулсан. За энд дээр бол хайлаас шинэс гэсэн хоёр модыг үржүүлээд хоёр сэжилтэд явж байна. За ургалтын үе бол нэг 90-100% та ургаж байгаа. Цаашдын одоо шинчлэлт хийх гэж байгаа одоо шинэ төлөвлөгөө бол жимсний мод бод тарих төлөвлөгөө төсөл байгаа. За энэ төсөл нь бол уул уурхай үйл ажиллагаа явагдсны дараах одоо талбай маань ямар болж малчтад ямар хүртээмжтэй ямар одоо үр өгөөжтэй талбай болох вэ гэдэг үднээс бид нэр жимсний мод буюу одоо үхрийнүүд гэдэг модны суулгацыг суулгахаар ингээд төлөвлөд байж байгаа. Бат төлгөө мөрөн компани өөрийн тусгай зөвшөөрлийн талбайд 135 сая төгрөгөөр 8 га талбайд техникийн нөхөн сэргээлтийг хийжээ. Тус компани 3 тусгай зөвшөөрлийн лицензтэй зөвшөөрөгдсөн талбайд олборлолт хийдэг байна. 2023 онд холбогдох байгууллагатай хийх гэрээхэлцэл шийдэгдэг учраас олборлолт хийгдээгүй, өмнө нь ашигласан талбайд техникийн нөхөн сэргээлтийг хийж байгаа юм байна. Манай компани дээр ихэд бол нэг 3 тусгай лиценз явдгийн. Жил болгох нэг 3-аас 4 га газар аймгийн хэмжээнд нэг нөхөн биел техникийн нөхөн сэргээлт хийж өгдгийн. Тэгээ тэрийг одоогор л хийцэн одоо ер нь дуусах гад байж байгаа. Одоогор бол нөтлөгийнхөө нийлээд 4 3 үлч нэг 7-аас 8 га ер нь болчихжээ шүү. Эхний хэлж нэг техникийнхаа нөхөн сэргээлтийг хийгээд ирэх хаврын хэд бол энэ техникийн нөхөн сэргээлт хийсэн газар дээр мор дүрсүүлэг суулгана гээд нөө мор дүржүүлгийн газартаа юу хийц гэрээ хийцэн байгаа юм. Харин 3 хайрхны асар компани өөрийн тусгай зөвшөөрөлтэй талбайд 240 сая төгрөгөөр 6 га талбайд техникийн нөхөн сэргээлт хийсэн байна. Ашид бихи компани дүүцүүлэн хамгаалах арга хэмжээний хүрээнд 108 га талбайд техникийн нөхөн сэргээлт, байгаль орчныг хамгаалах нөхөн сэргээлтийн баталгаатай дансанд байршуулсан хөрөнгөөс 84.8 сая төгрөгийн санхүүжилтээр тусгай зөвшөөрөлтэй байсан талбайн 10 га талбайд техникийн нөхөн сэргээлтийг тус тус хийсэн байна.